Төгсгөл аймгийн засаг даргын хөгжлийн хөтөч үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилтийн онцлог үйл явдлуудаас танилцуулж байна. Аймгийн засаг дарга Гамболд 2016 оны 7 дугаар сарын 20-ны өдөр засаг даргын үүрэгт ажлыг хүлээн авч 2016 оны 9 дугаар сарын 24-ний өдрийн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанаар 14 дэд хөтөлбөр 655 арга хэмжээ бүхий хөгжлийн хөтөч үйл ажиллагааны хөтөлбөрөөр хэлэлцүүлэн батлуулав. 2020 оны 9 дугаар сарын 21-ний өдрийн байдлаар хөгжлийн хөтөч үйл ажиллагааны хөтөлбөрийн биелэлт 95.1% амжилттай хэрэгжлээ. Аймгийн засаг даргын санаачилгаар аймгийн аялал жуулчлалын майстер төлөвлөгөөг бодлууллаа. Аялал жуулчлалын майстер төлөвлөгөө нь 2018-аас 2028 онд хэрэгжих бөгөөд аялал жуулчлалын үндсэн 5 маршрут, 25 дэд маршрутаа дунд хугацааны бодлогын баримт бичиг юм. Төгсгөл аймаг Монгол улстай анх удаа газар нутгаа 100% хамгаалалт авлаа. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдааны 2018 оны 2 дугаар тогтоолоор Төгсгөл аймгийн 50 дугаар өргөргөө сурагч газар нутгийг орон нутгийн тусгай хэрэгцээнд авлаа. Монгол Улсын их хурлын 2019 оны 41 дугаар тогтоолоор Булны нуруу Тэсийн голын их орчмын талбайг байгалийн цогцлбор газрын ангиллаар улсын тусгай хамгаалтанд авлаа. Ингэснээр газар нутгийн 30.9%-ийг улсын тусгай хамгаалтад 68.6%-ийг орон нутгийн тусгай хэрэгцээнд авлаа. 2016 он гэр бүл хүүхдийн хөгжлийг дэмжих жил. Өөрөх гэр бүл хүүхдэд чиглэсэн ажлын чанар, хүр дэмжийг нэмэгдүүлж, салбар дундын хамтын ажиллагаа, хүүхдийн хөгжил хамгааллын асуудалд хандуулж, аймгийн нийт төрхийн 50% буюу 65 мянган орчим иргэн хүрч үйлчилсэн байна. 2017 он хариуцлага хамтын ажиллагааг сайжруулах жил. Аймгийн засаг даргын зүгээс ажил хэрэгч анхны захирамжаа 2016 оны 9 дугаар сарын 2-ны өдөр хариуцлага хамтын ажиллагааг сайжруулах талаар авах зарим арга хэмжээний тухай АДРО 415 дугаартаа гаргаж төр ялбаа агчдын хариуцлагыг дээшлүүлэхээс ажиллаа эхэлж байлаа. Улмаар 2017 оны хариуцлага хамтын үйл ажиллагааг сайжруулах жил болгож зарлаж олон талд үйл ажиллагааг зохион байгууллаа. 2018 он амьдрах орчноо сайжруулж ахмад наснаа дэмжих жил. Улсын болон орон нутгийн төсвөөс 2.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил хийгдэв. 23 сум 1 тосгоны 229 байгууллага 1276 ахмад насныг харьяалалд авч ахмад настанд үзүүлэх хүндэтгэлийн арга хэмжээнд 8442 ахмадыг хамрууллаа. Ахмад насны урьдчилан сэргийлэх эрүүл мэндийн үйлчлэг онцлогоонд 8276, нийгмийн халамжийн сангаас ахмад насны тухай хуулийн дагуу давхардсан тоогоор 14726 ахмад настан хамрагдаж 1.1 тэрбум төгрөгийн тэтгэвэр тэтгэмж дэмжлэг тусалцаа үзүүлсэн байна. 2019 он хүүхэд хамгаалал өрхийн хөгжлийг дэмжих жил. Энэ хүрээнд 23 сум 1 тосгоны 32 байгууллага нийт 2273 арга хэмжээ зохион байгуулж, давхардсан тоогоор 31165 өрх, 349239 насанд хүрэгч, 123427 хүүхдэд хүрч үйлчилсэн байна. 2020 он зүтгэл, итгэл, санаачилгыг дэмжих жил. Төрийн байгууллага, төрийн албан хаагч, олон улсын төсөл хөтөлбөрийн байгууллагууд, гэр бүл, хувь хүн, аж ахуй нэгж төрийн бус байгууллага, хэвлэл мэдээллийн байгууллага, оюутан залуучууд гээд бүх салбар өөрсдөө шинийг санаачлан хийж хэрэгжүүлэн хамгийн оновчтой үр дүнтэй ажил хийж хэрэгжүүлсэн хувь хүн байгууллагыг шалгаруулж, шагнаж оргишуулна. Эрүүл мэндийн салбарт эрүүл мэндийн байгууллагуудын төргөн тусламжийн бэлэн байдлыг хангаж автомашины парк шинжилгээг 100% хийлээ. Эрүүл мэндийн төвийн барилга 7, эрүүл мэндийн төвийн их засвар 8 хийгдэж, хөдөөгийн 96 багт 98 багийн багийн бичийн унааг бүрэн шинжилсэн байна. 2016-аас 2020 онуудад иргэн бүрийг эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үйлчлэг хамруулалт 85% буюу 115297 иргэдийг урьдчилан сэргийлэх үйлчлэг хамруулсан байна. Боловсролын салбарт боловсролын чанарын үнэлгээгээр боловсролын хүн орчин, математик, монгол хэл судлах туунаар улсад тэргүүлж, боловсролын чанарын үнэлгээний шалгалтад Төгсгөл аймаг улсад 2 дахь удаага тэргүүн барьцлалээ. Өрсөлдөх чадрын судалгаагаар Төгсгөл аймгийн боловсролын үзүүлэлтэд ахиц гарч аймагуудаас эхний 5 дугаар байрт жагслаа. Мэргэжлийн хичээлийн улсын олимпиадаас Төгсгөл аймгийн багш сурагчид 2017 онд 13, 2018 онд 12, 2019 онд 12 медаль хүртэж багийн дүнгээрээ тэргүүлэх амжилтуудыг үзүүлж байна. Улсад анх удаа хөдөө орон нутгийн багшийн бэлтгэсэн сурагч олон улсын физикийн болон математикийн олимпиадаас медаль хүртлээ.
2020 онд эсэтийн ерөнхий шалгалтанд 13 сурагч 800 оноо авч энэ амжилтаараа бусад аймагуудаа тэргүүлсэн юм. Хичээлийн шинэ барилга 21, хүүхдийн цэцэрлэгийн барилга 25, сургуулийн дотор байрны барилга 8, шинэ спорт зал 5, соёлын спортын төвийн барилга 8 баригдаж, суудлын тоо 2460-аар нэмэгдсэн байна. Сургуулийн орчны ус ариун цэврийн байгууламж 25, гүний хутгийн тоо 21 болж, хүүхдүүд эрүүл ахуйн шаардлага хангасан цэвэр ус уух боломжтой болсон юм. Хот байгуулалт дэд бүтцийн салбарт мөрөн сумын 14 баг 22 сум нэг тосгоныг стандартын шаардлага хангасан гэрэлтүүлэгтэй болгох ажлыг хэрэгжүүлж, иргэдийн аюулгүй ая тухтай орчинд амьдрах боломжийг бүрдүүлэн ажиллаж байна. Ханх монд улсын хил чиглэлийн 23 км хатуу хучлаа авто зам улсын төсвийн хөрөнгө оруулалтаар ашиглалтанд орсон байна. Мөрөн сумын авто замуудыг шинжлэх, хатуу хучлалтай болгох ажлуудыг шат дараатаар шийдвэрлэж, дунд тойргийн хатуу хучлалтай авто замын 6 байршил богино холбоосуудыг замын ажлыг аймгийн орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар ашиглалтанд оруулсан байна. Хувийн хвшлийн гэр хорооллын 2 байршилд газрыг дахин төлөвлөж 45, бусад байршилд 541, нийт 586 айлын орон сууцны барилгыг ашиглалтанд орууллаа. Төр хувийн хвшлийн түвшлийн хүрээнд 5 сумыг нэгдсэн дулаанаар хангаж, аймгийн хэмжээнд 13 сум нэгдсэн дулаан хангамжтай боллоо. Үүний үр дүнд түвшний модны хэрэглээг жилд 32,500 м3-ээр бууруулж, байгаль орчин ээлтэй арга хэмжээ боллоо. Хөвсгөл аймагт 2016-аас 2020 онд 369.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэж, 106 барилга байгууламж нэр ашиглалтанд орж, 197 барилга байгууламжийн их засварын ажил хийгдсэн байна. Хөвсгөл нуурыг дэлхийн үд бүртгүүлэх ажлын эхлэл тавигдлаа. Хөвсгөл нуурыг дэлхийн байгалийн үд бүртгүүлэхээр төлөвлөн 2019 онд ЮНЕСКОгийн судалгааны баг газар дээр нэрж ажиллан хөвсгөл нуурыг дэлхийн үд бүртгүүлэх анхны хэлцүүлгийг зохион байгууллаа. Төсөв санхүүгийн салбар 2016-аас 2020 онд оновчтой бодлого хариуцлагатай төсөв дэд хөтөлбөр хэрэгжсэний үр дүнд эдийн засгийн голлого үзүүлэлтүүд болон татвар төлөгчдийн тоо өснөөр аймагаас улсын төсөвд төвлөрүүлэх орлого, мөн орон нутгийн төсвийн орлого нэмэгдэж, нийт төсөвд байгууллагууд төсвийн хэтрэлтгүй ажиллаж, төсвийн ил тод байдлын үзүүлэлтээр улсад тэргүүлсэн амжилтаа баттгсан байна. Нээлттэй нийгэм форумоос гаргасан орон нутгийн төсвийн ил тод байдлын үнэлгээ 2016 судалгааны тайланд Хөвсгөл аймаг тэргүүлсэн бол, үнэн хатамж төрийн бус байгууллага нээлттэй нийгэм форумоос хамтран хийсэн үнэлгээгээр 2019 онд шилэн буюу санхүүгийн зөрчилгүй аймгаар дахин тодорсон байна. Хөдөлмөр нийгмийн хамгааллын салбар. Хөдөлмөр эрхлэлийг дэмжих сангийн төсөл хөтөлбөрийн хүрээнд 1313 ажлын байр бий болсон ба сангаас дэмжлэг авсан иргэдийн эрхэлж байгаа ажил үйлчлэгийг салбараар нь ангилвал нийт аж ахуйн салбарт 15%, гар урлал оюутлын салбарт 25%, мал аж ахуйн салбарт 40%, хүнсний үйлдвэрлэлийн салбарт 20% нь тус сангаас дэмжлэг авсан байна. Хөдөлмөр эрхлэлийн түвшин 2016-аас 2019 онд 61.6% болж, улсын дунджаас 6.4% өндөр байгаа нь Хөвсгөл аймагт ажил хөдөлмөр эрхэлж байгаа иргэдийн тоо өсч, өрхийн орлого нэмэгдсэнийг харуулж байна. Мөн үндэсний статистикийн хороо Дэлхийн банкнаас 2 жил тутамд хийгддэг судалгаагаар аймгийн ядуурлын түвшин 2016 онд 29.1%, 2018 онд 25.3% болж уурсан байна. 2018 оны үзүүлэлтийг улсын дунджтай харьцуулахад 3.1%-аар доогуур үзүүлэлттэй байгаа нь иргэдийн орлого нэмэгдэж, ажил хөдөлмөр эрхлэх иргэдийн тоо өсч, амжиргааны түвшин дээшилсэнийг харуулж байна. 2016 онд 490.9 тэрбум, 2017 онд 512.1 тэрбум, 2018 онд 617.3 тэрбум, 2019 онд 720.7 тэрбум төгрөгийн дотоодын нийт бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн. Орхон, Дорнод, Сэлэнг, Төв, Өмнө Нугав аймагуудын дараа орж Монгол улсын эдийн засаг аялал жуулчлалын тулгуур аймаг гэдгээ нотолсоор байна. Хөвсгөл аймгийн баг тамирчид улс, олон улс төвлөхийн тэмцээнээс 2016 онд 241, 2017 онд 181, 2018 онд 233, 2019 онд 261 медаль авч ингрэм мэлж, 2016-аас 2019 онд дэлхийн аваргаас алт 8, мөнгө 6, хүрэл 7 медаль тус хүртэж амжилтын бөөхөө үргэлжилсээр байна. Улс,
Олон улс төв дэлхийн тэмцээнүүдэд амжилт гаргасан багш, дасгалжуулагч, тамирчдад урамшуулал олгодод журмын дагуу 2016 онд 177 тамирчинд 80.7 сая, 2017 онд 145 тамирчинд 133.3 сая, 2018 онд 141 тамирчинд 87.7 сая, 2019 онд 112 тамирчинд 137 сая төгрөг олгож баг тамирчдаа урамшууллаа. Ийхүү ололт амжилт дүүрэн 4 жилийг үдэж байна. Хамтдаа бүтээсэн Хөвсгөлч үүтэй баярлалаа.